Ээж отхон мандаа өр хүүхдүүдийн зүгээс гэсэн хүндэтгэл бэлэг төрсөн өдрийн баярын бэлгэлгээс нэг нь зориулан уламжлахаар ээжийн шүтэн залгаж байгаа хайртай үргэлжлэл үрсээс нь ичивэр хандан гэсэн эрхэмлэл хүндэтгэл төрсөн өдрийн баярын бэлэг мэндчилгээ. Хിവэрэн байдаг. Өглөө шиг сайхан ээжийн минь дээ. Өөрийг минь аргацсан бурхан минь дээ. Ээжийн агдаа хоёр тань болохоор энэ л хорвоо бүтэн юмда ичи Байна уу? Байна уу? За, сайн байна уу? Сайхан хаварчиж байна уу та? Сайхан. За, отхон маам ихч мөн үү? За, та мань дуун нэлээд цаан сонсогдож байна шүү. Шөө наашаа жоохон тодхон ярих боломж байгаа юу? За, юуны өмнө өнөөдрийн энэ. За, одоо болж байна. Өнөөдрийн энэ онцгой өдөр юуны өмнө таньда орчлон хорвоод мэндэлсэн онцгой сайхан баяр, хорвоо ертөнцид мэндэлсэн гоцгүй дүүрэн өдөр, төрсөн өдрийн төгс төгөлдөр гал халуун баярын мэндийг юуны өмнө хүргье. Баярлалаа. За. Баярлалаа. Баярлалаа. Гэнтэмэлэг сэтгэлийн цацал утастай мэндчилгээнээс тантайгаа холбогдож байгаа юм, танд минь мэндчилгээ ирсэн байна. Хинээс хаанаас илгээсэн болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн байна уу танд? За, үр хүүхдүүд ажилтай амт найзнаас нийтлээ болов гэж. За, тэгэлгүй яах вэ? Өглөөний тунгалаг агаар дүүл нисэргөв чанган шуудын жиргэж өн мөнхийн гэрэл болсон таны минь өнгөт орчлон тадаасан уянгийг яаж гүйцэв дээ? Тэнгэр дүүлсэн уулсынхаа оройг харж тэнгэрлэг Монголын минь шүтэнчгэлээ. Тэнүүн орчлон дуугаан ходаах заяа хайрлсан тунгалаг ариун ээжээс минь илүү шүтэн бидэнд үгүй ээж. Эрүүлэнг саруул дөвшин инх явж мөнгө жаргаж урт насалж удаан жаргаж урт удаан өрс бидэндээ сургаалan хайрлаарай. Ээждэн өрс чинь маш ихээр хайртай шүү ээжээ. Таньдан аз жаргал ивэл өрөөл ертөнцийн дэлгэр сайхан бүхнийг хүсье гэж бүх үр хүүхдүүдийнхэн зүгээс гэсэн хүндэтгэл танд минь иржээ. За, баярлалаа. Баярлалаа. За, тэгээд энэ л торгон мөчид дурсамж болоод бичлэг болон хадгалагдсан үлдэж байгаа таньда төрсөн өдрийн баярын мэндийг нарт хорвоод ирсэн нандин өдөр насан баярын мэндийг бүх хүүхдүүд өр хүүхдүүд ажил зээ нараас нь гэсэн байна. Тэгээд хайртай үргэлжлэл үр хүүхдүүдтэй зориулж хэлэх сэтгэлийнх нүгийг энэ л мөчид сонсъё. За. За, баярлалаа. Та бүгдээ сайхан авч цааш ажилласан та сайн явцгааж байна уу? Та бүгдээ баярлалаа. Хайртай шүү хүүхдүүд. Ажил одмортой өндөр амжилт гараад бян сайн бодож байгаарай гэж хайртай та. За, тэгэлгүй яах вэ? Тэгээд нэгэн сайхан дуун цацлыг танд минь үрсээсэн зориулж өгөөрэй гэж хүссэн байна. Утсаас хадгалгүйгээр уран бүтээлийн хүлээн аван шимтэн сонсоорой та. За. Эгнэгт нэгэн зя тэнгүү сайхан ич юм да. Эргэн хөрвөө хөршлөнгийн нуух чаан дунд эвээлт нарны илч болсон зазраг лугаа адил ижи тэнгэр болон бид нар таан заяажээ. Босоо заяа хайрлан унгаж төрүүлсэн ижихэн буйныг борхон зүрхнийхээ угаас дээдлэн хайрлаж явъя. Орчлонд бидэндээ гэрэл түгээхийн эхлэл онцгой энэл өдрөд тань төрсөн өдрийн баярын мэнд өргөе. Ээжтэй. Бурхан өнийг доралхад бүэн чин дуу хിവэрэн байдаг. Өглөө шиг сайхан ээжийн минь дээ. Өөрийг минь аргацсан бурхан минь дээ. Ээжийн агдаа хоёр тань болохоор энэ л хорвоо бүтэн юмда ичи өглөө хоёр минь дээ. Сүүтэй бурхан жимэн хайраас өдөр доршлон гэрэл туулж өгдөг. Сургаж хэлсэн хайрын нүг сэтгэл зүрхэнд минь яатай явдаг шүү. Олзгүй бурхан жинхэнэ харамгүй хасгсан сүүн хайранд халигж халигж өссөн болохоор хонгорхон үрсэн таны хаан үргэлжлэл байлээ. Ээж гэдэг үгийн цаана энэ хорвоогийн бүх зүйл байдаг юм шиг. Энэ хорвоогийн бүхий л ижийн тухай дуу шүлэг зөвхөн танд минь зориулагдсан юм шиг. Хүүхдүүдийг гих сэтгэлтэй нь орчлон оронгоор нь эргүүлж чадах хэмжээд юм шиг. Хүүхдүүдийн гих сүсгэлтэд тань энэ хорвоогийн хамгийн хүчтэй тарин шүү. Таньдан дөрсөн өдрийн бандыг хүргэж ханцан өргөслөнгийн хамгийн сайн сайхан бүхнийг үрсээс нэрөө хайртай шүү. Элбэрлд ижидэ. Бурхад сүцөр зовлонд өчрөхөд бодлоос минь хөтөлж нар шиг манддаг. Хамгийн ойрын бурхан минь дээ хайран дэвсдэг өглөө минь дээ. Ээжийн өглөө хоёр талаа болохоор энэт хараа бүтэн юмда ичи өглөө хоёр минь дээ. Ээжийн өглөө хоёр талаа болохоор энэт хараа бүтэн юмда ичи өглөө хоёр минь дээ. Ичи өглөө хоёр минь дээ. За таньдан урднаас удаан жаргал уужим сайхан хорвоодон урдын дүүшгэн дэлгэр явахын дэлгэр өрөөлөг өргөе. Дурсамж дүүрэн сайхан баярлаарай. Та баяртай. За баярлалаа, баярлалаа. За сэтгэлийн сайхан бэлгийг эрхэмлэн гэж бурхандаа зориулсан үрсийнх нь буян зя өнө мөнхөд дэлгэрч явах болтугай.